төрөл дарга. Төсвийн тухай болон холбогдох бусад хуулийг хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд нийцүүлж 2020 оны 10 сарын 1-ний өргөн мэдүүлээ гэж 45 дугаар тогтоолд заасан. Энэ хэрэгжихгүй болохоор нь 2021 оны 1-р сарын 21-нд хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд төсвийн болон холбогдох бусад хууль тогтоомжийг нийцүүлэхэд заасан. Та тэгэхээр төсвийн хуульд нийцүүлж хөгжлийн бодлого болон бусад хуулийг өөрчлөө гэсэн яриад байгаа юм. Тэгээ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулинд улсын хөгжлийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд улсын төсөв чиглэгдэнэ гэдгийг хуулинд заасан байна. Би буруу яриад байна уу? Эсвэл та буруу яриад байна уу? Хоёулаа нэг ойлголтын зүрэг алгуулчихъя. Энэ бас олон нийт ч гэсэн ойлголтын зүрэг алгах хэрэгтэй байна. Эндээ та дахиад нэг тодорхойлол хариулт өгчихгүй юу? Яг хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд юу заасан байгаа? За улсын хөрөнгө тогтоолд юу заасан байгаа? За 88 Алтан Дуржин Батгүрл юу гэсэн байна? За бимсогц гишүүний асуултанд хариулъя. За улсын хурлын 45 дугаар тогтоолоор сая би жоохон андуураад хэлсэн байна. Өөрчлөл үсэж гэн төсвийн тухай хууль болон холбогдох бусад хуулийг энэ хууль гэдэг маань хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиа хэлээд байгаа. Энэ хуульд нийцүүлж боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлээрэ гэсэн ийм заалт байгаа. За энэний дагуу бол холбогдох өөрчлөлтийг төсвийн тухай хууль дээр оруулсан. За миний төрүүчийн хэлсэн эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэлийн өөрчлөлтийг бол 9.1.2 дээр бол оруулсан байгаа. За үүний дараа бол засгийн газрын төсвийн талаарх дараах бүрэн эрхийг хэрэгжүүлнэ гэдэг улсын өрнг оруулалтын хөтөлбөрийг бол засгийн газраар батлах ийм зохицуулт байсан. За улсын өрнг оруулалтын хөтөлбөр маань Монгол улсын эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн хавсралт болоод улсын их хурлын тогтоолоор батлах ийм хуулийн зохицуулт бий болсон учраас энэ хуульд нийцүүлж одоо төсвийн тухай хуультай бол холбогдох өөрчлөлтийг нь оруулсан байгаа.